UBCT зочид буудлын сонгодог загвараар тогтчулсан хүлэн авалтын 200 хүртэл судалтай Монгол Европод цагаан хоолны ресторантай хоол идэнгээ өргөн дэлгэцээр хөлбөмбөгийн тоглолтуудыг үзэх боломжтой. 24 цагийн турш ажиллах бялдаржуулах буюу бизнес төв хуваалга эмнэлэгтэй 120-150 хүний хурлын цаг 10-20 хүний хугацаатай дөрвөн төрлийн VIP өрөөндтэй. Таны болон зочны тань тав тухтай байдлыг бүрэн хангасан люкс өрөөндөд та бүхнийг олон салхийг өрж UBCT Hotel. За холбоот энэ нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар UBCT Restaurant-с та бүхэндээ хүрч байгаа. Тэгэхээр одоо UBCT Restaurant-ийнхаа тоогоч одоо хонгор зүлэгчтэйгээ өнөөдрийнхөө хоол хийх гэж байна. За өнөөдөр хоёул манай зочдыг ямар хоолоор тайлах вэ? UBCT зуушаа байна. Нэрийн салаатай. За тэгээ мөнгөний сүмстэй стейк. Мөнгөний сүмстэй стейк тийм. За тэгвэл одоо хоолоо яаж хийх вэ? Надаар одоо хажиг нь хийх юм байна уу? Би одоо танд туслаад өнөөдрийнхөө хоолыг хийнэ. За энэ усан үзэм мөнгийг салгаад. Ишнээс нь салгах юм уу? Ишнээс нь салгаад дундуур нь хуваагаад. За тийм. За салаатанд манд усан үзэм. Усан үзэм, алим. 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 Хушиг. Хушиг. Үзэм. Үзэм. За манай уучч гисэн бас сайн хараад авраг гэр орондоо хийж бас ийм тийм ээ гар дурах материалаар тийм ээ. За. За тэгвэл хийж эхлэе тийм ээ. Нийт хэдэн төрлийн жимс сонсож байгаа вэ? 1 2 3 4 5 төрлийн жимс сонсож байна тийм ээ. Одоо бүх жимсийнхэн гэрчлэлт бол хинжээ нь бол ажиллана тийм. Хаузмээ ихээ цайт руугаагаад. Итгэж аван тавнаа тусан итгэж өгөө. Халуусанд. Энэ бол хатаа суулж байна. Тэгэхээр их байх уу? Болох уу тийм? За. Ингэж ч өгөө. За итриг хүч байгаа шинийч хөө. За. За хатас үзмээс үзмэж үү. Усан шүүц үзм тий. Усан ч өгөөд угаацсан. Угаацсан. За. За хушаанаас. А хушгыг бол юм юм усан дэнгэр төвтэхгүй юу тий. Шууд энэ жигэр нэг юм. Тий хушааны үр. Аха. Үрийг хийж байна. Тусам одоо ингэж дээрэс нь юу хийлээ? Чимсээ хийгээд шанцаа. Аа шанцаа орчин тий. Шанцаа мэш. Шанцаа нэш өөрөөр хэлбэл амттай тий. Баг орд юм ба штэ тий. Баг орч. Аа. За тэгээд үгч хооронд. Ада сауса амшаага хийж өгөө. Зээ. Буцаа сорт юм шүү. Буцааг яг юм дээр таван дээрээ дэвшчих. Аа, дэвшчих юм байна тий. За салаад бол ингээ болцсон тийм ээ. Одоо тавглаад гарахад болцсон. За нэг иш. За. Энэ бол одоо ингээл дан жимс бууцаа тийм ээ. Зэ. Зэ. За ингээ салаад бэлэн болсон. UBCT ресторанны нэрийн салаад бэлэн боллоо. Зэ одоо хоёлаа хоол нь даарна. Хоол маань ямар стейк лээ? Мөнгөний сүмстэй үхрийн стейк. Мөнгөний сүмстэй үхрийн стейк тий. За одоо стейкийнхаа махыг эхлээд амтлаа. Аа. Машинцсан. Машинцсан махан тий. Тий, машинцсан. Үхрийн махаа. Аа. Өөх бахтай. Сонгон. Тас сонгон орно. Хагас горон хумс хариус. Аа. 500 грамм махан. 500 грамм махан. Тас сонгон. 2-3 шиг сарымс тий.
60 грамм гурил. 60 грамм гурил. Нэг шиг өндөг. Өндөг. Давс перц явуулна. Аа. Тэгээд ердөөсөө л айл болтон төлөө байдаг юм байна шүү, тийм ээ. Байдаг дэрүүл энгийн тавталгаа. Аа. За би үгүй сарымс гисчих үү? Тийг сарымс хийж. Тэгээд За. Бид бүгд нэг стейкэнд орохоор бас жижиг өтрөг гисчихвэ. Жижиг ба. Энэ мограм цэстэй. Ийм маханаас болтоо. Бас тана нэг болов уу? Манай нэр нь ба. Аа чи. Өнөөдөр манай зочид бол их гоё дандаа. Эстрэнийхээ дандаа нэрийн хоолоо тийм дандаа шинэ зохиолж байгаа миний болж байгаа. Хоёр хоолоодаар бас тайлбарлах нь шүү дээ. Өнөөдөр бас манай нэвтрүүлгийн зочноор гурван сайн хүчгч тоглож байгаа. Шилдэг өнгө багшны хүчгч хүн болж нэмдэг. Хэлцээ явах байна. Золбоодох байгаа. Наа санд ягч байна. Энэ сайхан гурван хүчгч болж байгаа. Тэгэхээр хамсуулагч юм манай гарын хоолыг амтлах нь тийм манай үжигч гэсэн бас бидний хийж байгаа хоолыг бид хоёрын гээд байгаа маа сайн хараад аваа гэртээ бас гарын дөрөх материалаар хийгээд үтхив амархан санагч дүн миний хувьд айгүй амархан юм байна даа түрүү хугацаан тийм ээ би яриж хутаан гिचээд юм уу сонгоно гिचээд уушаа би ганц сайрамс гिचээд зогсож шээ таун зүгээр маркет гिचээд хэд үний орцоо 2 үний орцоо тий 2 стикл болно гэсэн үг юм шүү дээ аа Сарымс болсон. Сарымс одоо өнгөөр. Өнгөө хагалж хэмж үү? А шууд л дээрэс нэг хэмж тий. Тий. Сарымд гоо ийцэн. Сайн юм шиг. Аа. А махан мах итриг хамтлагчаа сайн шингээх юм бол тий. Хутгаж. Аа. Тэр нь сүүлүүд ингээд харж байхад ер нь бол энэ ресторанны хоол нь өдөөсөөс нэг олон танцын хамтлагч байхгүй. Тэгээд давс за заримдаа зүгийн бол тэгээд нэг ногоо нэг голцоо болдог тий. Одоо яан шоу ман шоу гэдэг юм тий. Тэр нь ногоо бас тийм. Хүмүүс олив тусаар амтж байна. Окей, сүүд масл. Тэр сүүд масл. Тэний бий бас одоо нэг урамгийн тос өгч чинь бас нэг жоохон сөрөг нөлөөтэй тий. Яг нэг одоо сүүлийн үед дандаа эрүүл хооллолтой чухалчдаг болсон. Манай ресторанны хоол бол ер нь амтлан давс перц. Өөр нэг хоол авдаг чийрэг байсан. За махан боловч шуулчихлаа. За махан. За махасаараа хөвлөж өгөө шарна. Хөвлөд тосон ч ярах уу? Тий баг зүрийн. Баг зүрийн хариулын тавч харч байна. Аа. За. За маха ивэлсэн тий. Одоо маха шараад энэгээд хоол бэлэн болно тий. За маха шараа. Өнөөдрийн стик мэт бол агай гоё юм зүрхэн хэлбэртэй стик байгаа тий. Энэ баг зэргийн тавстаа. Зөөлөн гадаа. Зөөлөн гадаа. Гэр нь махыг ингэ зөөлөн гадаа шахаад шүүс нь гадагшлахгүй бас дотроо шингээд гоё болж шиг байна тий. Тий. Эхлээд жоохон хайр татгаж аваад. Тэгээд дараа нь галын багсгаад хоёр талаас нь энэ байм байр гүйлээд нэг талаас нь түлхүү хүн шиг тийм түлхүүгээр тийж багсаж байна. Тэгээд нөт мөгөр амтуулсан үкрийн махан стек тийм. Манай үзэгчд бас сая хоол хийж ирсэн процесс зүгээр ирэх гэдэг арсан. Өөрөө давтсан баг сонгонд сармис перц давс. Тэгээ болчихж байгаа тийм. Аа тэгээ өндөг. Аа тэгээ өндөг ороод
За гадаад би нэг их борлуулаад за тэгээ хоёр талаас нь зөөлөн шараад би одоо ерөөхдөө бас ингэж байна шна. Олон нэвтрүүлэгт ингэж яваад одоо бараг үзэрч зарим одоо надаас илүү хүмүүс байгаа л зарим үзэжтэй ингэж бас на хоолны гоё юм зөвлөө өгдөг болоод байгаа шна. За мах ерөөхдөө ингэж бэлэн болчихлоо. Одоо ерөөхдөө тавглаад гахаад бэлэн болчихлоо. За за та тэгвэл яг амхаа бэлэн болгоо хоолоо тавглаад байж тэр орчин би одоо зочтой байгаа тийм хоол ирэх хоорно. Сэрэв үнэтэй сууж ийх. За, замцсан. Замцсан.